байна уу? За ингээд 2 дугаар группийг сонгосон үзэгчдийнхаа нэмэлтийг уншихад бол бэлэн болсон байна. За тэгэхээр 2 дугаар группийн нэмэлт уншлага бол маш эмзэгхэн, сүнслэг утга маш өндөртэй ийм уншлага болсон гэж харж байна. Тэгээ урт насны одоо хайртай хүнтэйгээ холбоотой байсан сүнслэг гэрээ одоо хязгаарлагдмал байсан тэр боломжууд, дотоод сорилтууд өөрийн тэр үннийг олж илэрхийлэх байдал, сүнслэг хөгжлийн одоо зогсонго байдал гэх мэт маш гүн гүнзгий агуулга илэрхийлэгдсэн ийм уншлага боллоо. За энийг бол илүү одоо энгийн түвшинд ойлгомжтойгоор тайлбарлах гэж бас хичээсэн байгаа. За эхний асуулга бол та урт наснд одоогийн харилцаж байгаа хүмүүсийнхаа хинтэй нь холбоотой байсан бэ гэдэгт бол Lover's Oracle card-ны Forgiveness, Soulmates гэд 2 үзэр гарч ирсэн. За энэ дээр бол шууд ойлгомжтой байна. Тэгээ тэр хүний дүр гэдэг дээр бол Death үзэр гарч ирсэн. Тэгэхээр та урт наснда маш гүнзгий хайртай байсан ч гэсэн төгсгөж чадаагүй тэ эсвэл одоо хорвоогийн бусад одоо нөхцлөөс болж хагацсан ийм хайртай хүнтэйгээ энэ насанд дахин учирсан байна. За тэгэхээр Lover's card-ны Soulmates үзэр гарч ирснээр таны одоо сүнсний гэрээтэй дахин учрах ёстой юм холбоо байгааг бол илэрхийлж байна. Тэгэхээр та одоо хамтрагчтайгаа холбогдсон бол таны одоо хамтран амьдрагч байж болно, найз охин, найз залуу байж болно, хайртай хүн ч нэж болно, эхнэр нөхөр тань байж болно. За ямар тач энэ хүнтэйгээ бол та урд насндаа бол гүн гүнзгий хайр дурлалын холбоотой байсан. Мэдээж урд наснда та хоёр маань төгсгөж чадаагүй юм хайр яваад байна тий. Одоо хорвоо ертөнцийн бидний одоо контролдож чадахгүй иймэрхүү нөхцлөөс болж хоорондоо хагацсан тий. Ийм байдалтай харагдаж байна. За Forgiveness үзэр маань гарч ирснээр урд наснда уучлал, гомдол, төгсгөл гэдэг зүйлд ерөөсөө хүрч чадаагүй тодорхой хэмжээний одоо хэлсэн үг, харилцааны шаналл маш их үлдсэн байгааг бол харуулж байна. За энэ хүний дүр ямар дүртэй хүн бэ гэхээр Death үзэр гарч ирсэн. Тэгэхээр тэр хүн бол өмнөх наснда маш их зовлон туулсан, эсвэл одоо гинт одоо нас барсан ч юм уу те эсвэл сэтгэл зүйн хувьд маш хаалттай ийм хүн байсан байж болно. Энийг арай өөр өнцгөөс тайлбарлах юм бол та одоо энэ насанда гэсэн одоо амьдралдаа тэр хүн тань арай илүү жоохон хатуугаарч гэх юм уу те жоохон юм хэцүүгээр учрах арай гэж нэг одоо учрах гэдэг юм уу арай гэж учраа олоод нэг маш их юм араас нь явсан гүйсэн ч гэдэг юм уу те эсвэл одоо юу гэдгийг хамт одоо гэрлээд ханилаад хамт одоо хосууд болох гэж маш их юм замыг туулж иж хосууд болдог ч юм уу те яг нэг иймэрхүү энерги мэдрэгдээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ харилцаа бол таны энэ насны хамгийн гүн одоо soul contract буюу сүнсний гэрээ байх магадaltaй харагдаж байна. Энэ удаад бол та хоёрын хувьд бол ойлголцол, уучлал тэгээд яг одоо хоорондын хайрын харилцаа хаана дуусах вэ те хизээ төгсөх вэ гэдэг зүйл одоо та хоёрын жанжин шугам үнэт зүйл хоорондын бас нэг юм амлалтууд те тангаргалсан юм байдаг бол тэр зүйлээ дуусгах энэ бүгдийг бол бүтээх шаардлагатай байна гэдгийг бол илтгэж өгч байна. За тэгэхээр дараагийн асуулга нь болохоор харилцааны одоо гүн гүнзгий карма юу бэ нэ гэдэг дээр unlimited possibilities уруу харж басан. Тэгэхээр та хоёрын харилцаа бол маш хязгаарлагдмал хүрч чадаагүй боломжуудын кармад хийж байгаа юм байна. Тэгэхээр та өмнөх наснда энэ харилцаанд өөрсдийгөө бүрэн нээж чадаагүй тий эсвэл одоо тодорхой хэлсэн штэ нөгөө орчны нөхцөл эсвэл гэр бүл зовлон бэрхшээл гэдэг энэ бүх зэргээс болж та хоёрын зам хаагдсан ийм байгааг бол дахиж нотлоод батлаад гарч ирж байна. Тэгэхээр энэ насанд та хоёр бол дахин учирсан ч гэсэн айдас нөгөө хүлээлт төгс бус холбоо гэх юм уу те дундаа ингээ гацхгүйгээр юм шин боломжийг бүтээх ийм сорилттой байна гэсэн. Тэгэхээр энэ группийн нэмэлтийг авч байгаа хүмүүс маань бол голцоо одоо юу гэдгийг
хайрын харилцаан дээр маш их юм сорилтуудтай тий хайртай хүнтэй хэрнээ хол байдаг хүмүүс ч юм уу уулзах гээд нэг уулзаж чаддаггүй тий заавал ийм хол ажиллах ёстой ч юм уу эсвэл хамтдаа одоо нэг газар нэг гэрт амьдарч байгаа ч гэсэн хоорондоо ингээд ийм ээлж зөрдөг ч юм уу нэг тийм нэг л ингээд сорилтуудтай маш их тулгарах ийм энерги маш их мэдрэгдээд байна. За гэхдээ энэ маань бол өөрөө сурах ёстой хичээл, давж гарах ёстой, туулж гарах ёстой юм даваа гэдгийг бол бас ойлгоорой. Тэгэхээр урд наснаасаа авчирсан зан төлөвийн үед ямар байна вэ гэхээр Page of Swords, King of Cups маань уруу арч болсон. Тэгэхээр та энэ насандаа бол маш их ажигч, гэрхай, маш ухаалаг, юм суралцах тийм хүсэл эрмэлзэл өндөртэй, юм сониуч зан чанартай энэ зан чанаруудыг бол авчирсан байна. King of Cups маань уруу арч болсноор гихтээ одоо дотоод сэтгэлээ удирдах, гомдлоо хадгалах тий өөрийгөө хитрхи одоо хамгаалах ийм хандлагатай байгааг бол бас харуулж байна. Тэгэхээр энэ нь бол таныг одоо бол бүгдийг ажигладаг ч гэсэн бүрэн сэтгэлээ илэрхийлдэггүй бас их болгоомжтой тий мэдрэмжтэй хэрнээ сэтгэлтэй ингээд нэг бас гацсан, блоклогдсон ийм хүн болгож байгааг бол илтгэж байна. Тэгвэл өмнөх урд наснаасаа авчирсан авьяас чадвар нь юу вэ гэдэгтэр be yourself болон honest work. Тэгэхээр таны жинхэнэ аюус бол маш үнэнч өөрийнхөө байх тий чин шударгаар одоо хөдөлмөр эрхлэхэд бол оршиж байгаа юм байна. Маш юм үнэнч хүмүүс байдаг тий аливаа ажлыг чин сэтгэлээсээ хийдэг хаач чод ажилд орсон дандаа сэтгэлээсээ хийж идэг ямар ч төрлийн ажил хийсэн маш үнэнчээр ажилдаг тий ийм үнэн хүмүүс байгаа юм л та. Тэгэхээр та үнэнтэй одоо бат нийцдэг тий үнэн талд бат зогсдог маш ёс суртахуун өндөртэй шудраг байхыг хичээдэг тий ажил үйлчилгээ одоо ямар салбар байдгийг дандаа шудраг байдаг ёс суртахуунтай байдаг ийм гайхалтай одоо авьяас бэлэг өгөгдөлтэй чадвартай хүн байх нэ. Тэгэхээр та одоо хиймэл дүр хэсгэлт ч юм уу тий хуурамч одоо маск зүүсэн иймэрхүү байдлуудад бол маш дургу жинхэнэ сэтгэлээсээ ханддаг бүх зүйлд ийм гайхалтай авьяас чадвартай юм байна. Тэгэхээр урд наснаас авчирсан хамгийн гол мессеж бол хин нэгэн шиг биш өөрийнхөө бүтээ гэдэг одоо иймэрхүү уриатай ч юм уу те ийм байх нэ. За тэгвэл та хэдэн удаа дахин төрсөн бэ? Ямар учиртай төрсөн бэ гэдэгтэр Timing Oracle card-ны Try Later гэдэг хэсэг гарч ирсэн. Тэгэхээр одоохондоо танд энэ мэдээлэл бүрэн нээгдэггүй байгааг харуулж байна. Эсвэл одоо таны сүнсний түүхийг мэдэхэд илүү их бэлтгэл ажлууд илүү одоо сүнслэг гүнзгий төвшний тим одоо ажилбарууд процессууд шаардлагатай байгааг бол илтгэж гин гэж үзэж байна. Timing Oracle-аас нэг ясны таны хэдэн удаагийн төрөлт юм бэ? Ямар учиртай төрсөн бэ гэдэг дээр дараа хариулъя. Одоо тий Harmony бол одоо хэлж өгөх цаг нь биш. Нэмэлтээ сонсож байгаа хүмүүс мэдэх цаг нь бас одоо биш гэдэг ч юм уу те ийм утгаар бол гарч ирж гинүү л даа л гэж би бол харж байна. Тэгэхээр энэ нь бол бэлэн болоогүй мэдээлэл. Эсвэл одоо таны ухамсарт хуучин амьдралын тэр түүхийг хит ихээр мэдэх нь одоогийн замналт одоо илүү сөрөг нөлөөтэй байж болох ч юм уу те эдгээр зүйлсүүд бол илтгэж байна. Тэгэхээр нөө бүх мэдээлэл мэдлэг бүх одоо юу гэдэг акшн үйл явдлууд те бүх процессууд ер нь альва хорвоо дээр болж байгаа бүх зүйл өөрийн хамгийн зөв цагтаа болдог өрнөдөг байгаа. Тэгэхээр яг энэ мэдээлэл дээр бол уучлаарай манайхаа try later гэж гарч ирсэн байна. Дараа дахиж үзээрэй гэдэг зүйл гарч ирсэн байна. Тэгэхээр сүнслэг хөгжлөө илүү хүлээн зөвшөөрч илүү доктортой замаар ахиснийхаа дараа илүү тодорхой мэдээлэл нэгдэх магадaltaй гэж бол би бол тайлж байна. Тэгэхээр одоо магадгүй хараахан энийг бол мэдэх шаардлагагүй гэж бол үзэж байна гэж би бол тайлж байна. За хамгийн сүүлийн асуулт дээр бол энэ насандаа яг юуг дуусгаж хаах хэрэгтэй вэ гэдэг дээр retreat үзэр маань уруу арч болсон physical development маань уруу арч болсон
Тэгээд температур сенсор гарч ирсэн. Тэгэхээр та энэ насандаа бол сэтгэл зүйн хаалт те дотоод зөрчлөлөө бол дуусгах хэрэгтэй. Тэнцвэр болон сүнслэг нээлт рүү алхах ёстой. Магадгүй 2 дугаар группийг сонгосон хүмүүс маань одоо дөнгөж сүнслэг аялалд орж ирж байгаа, таараа дөнгөж сонирхож байгаа тийм иймэрхүү сүнслэг зүйлсийг бол дөнгөж сонирхож эхэлж байгаа хүмүүс байж болно. Эсвэл ийм зүйл нэг л татагдаж өгдөггүй, нэг л хүлээн зөвшөөрч өгдөггүй. Гэхдээ ийм сониуч юм чинь тийм бас сонирхоод үзэж идэг нэг иймэрхүү нэрг бол мэдрэгдэж байна. За тэгэхээр retreat үзэр маань уруу арч бууснаар та биеэ одоо хамгаалж, хитрхи хамгаалж, хитрхи одоо юу гэдгийг зожигрох, хөндөрөх, ихтгэл алдалтай холбоотой дахин давтагддаг энэ зөрчлийг бол хаах хэрэгтэй байна. Танд одоо энэ насанд одоо амьдрал дээр те маш их юм эмзэглэлүүд, гүн шарахыг өгсөн, итгэлийг тань алдсан одоо хайр ч юм уу те итгэлийг тань алдсан нөхөрлөл ч юм уу эсвэл одоо заллим мэхлэлтэнд их өртсөн ч юм уу те хүнд ингээд итгэхээр дандаа итгэлийг алддаг иймэрхүү трама шархууд бол ийм шархуудтай тулгарсан байж болно. Гэхдээ хичнээн ийм хүнтэй таарсан ч итгэл гэдэг зүйлээ бити алдаарэ. Иймэрхүү шархуудаас болж өөрийгөө буруу хувилбараар бити бүтээгээрэй гэдэг ийм зүйлийг бол мессежээр өгч байна. За psychic development үзэр маань уруу арж бууснаар та сүнслэг мэдрэмж, дотоод дохио, дотоод хүүхдийн дуу, хоолой, зүн совингоо маш их юм дарж ийна, үл тоогоод байна. Энэ одоо зуршил энэ байдлаас бол ангижрах хэрэгтэй байна гэж байна. За энэ дээр бол яг түрүүн би бас их төстэй утга хэлсэн тий. Манайхан маань бол алай зүйлд ерөөсөө тэнцвэр хэрэгтэй. Нэг зүйл рүү хитрхи хэлбэх нь өөрөө өрөөсгөл ойлголт болж идэг. За мэдээж логик хэрэгтэй юу? Хэрэгтэй. Гэтэ хүн өөрөө сэтгэлийн амьтан шүү дээ. Хүн өөрөө сүнстэй сэтгэл зүрхтэй ийм амьтан. Тэгэхээр сэтгэл зүрхээ сонсох хэрэгтэй юу? Хэрэгтэй. За тэгээд сүнслэг замналаар явлаа гэд тэр чигээрээ тий сүнслэг энерги яриад ингээ явахгүй. Бид нар чинь хичнээн одоо өөрсдөө сүнс гэрэлч гисэн одоо бие махбод энэ физик биеийг аваад төрсөн. Тэртээ тэргүй 3D амьдрал дээр төрчихсөн 3D амьдралын нэг элемент эдис болоод явж байгаа юм чинь энэ 3D амьдралын зарчим яаж явж байна? Нийгмийн систем яаж явж байна? Нийгмийн бүтэц өөрөө ямар байна? Хүн болоод төрсөн юм чинь хоол идэх нь тий түүнийгээ боловсруулна, түүнийгээ гаргана гэдэг ч юм уу. Ингээд аль талаасаа одоо юу гэдэг тэнцвэртэй аливаа зүйлд хандаач тий энэ сүнслэг зүйл гэж юу байдгийм бэ? Дотоод дуу хоолой гэж юу байдгийм бэ? Тий зүүн совин гэж ямар юм байдгийг зүүд бол зүгээр шинжлэх ухаанаар тайлбарлана гэдэг ч юм уу тий ийм манайхан болохоор шинжлэх ухаанч ийм логик иймэрхүү мэдээлэл одоо зарчим өөрсдийнх нь жанжин шугам зарчим нь жоохон тэр тал руугаа хит хэлбигээд байна уу даа л гэж бол харагдаж байна. За тэгэхээр температур сенсор гарч ирсэн. За энэ бол ойлгомжтой мэдээж нөгөө миний саяхан хэлсэн тэнцвэр гэдэг зүйл байна тий. Тэгэхээр та энэ насандаа бол дотоод тэнцвэр, сэтгэлийн тэнцвэр, оюун, сүнсний нийтлийг олж авч одоо эмзэглэл тэр сэтгэлийн дуу хоолойг тэнцвэржүүлэх зам руу бол ерөөхдөө орж байгаа бол илтгэж байна. Нөгөө уур уцаар омог тий дотоод гомдол тэр хаалттай байдал би юу ч мэдэхгүй гэсэн тэр мэдрэмжийг одоо хаагаарэ илүү одоо уучлах тий өөртөө итгэх итгэл энийгээ дагаад өрөөлт итгэх итгэл тэр зүйл рүү алхах тэр үе чинь ирсэн байна гэдгийг бол илтгэж шүү. За ингээд 2 дугаар группийн нэмэлтийг авсан хүмүүсийнхаа нийт дүгнэж хэлэхэд бол та өмнөх насандаа бол хайр, гомдол тий уучлах чадаагүй тийм төгсгөл тээсэн тийм хүнтэйгээ мэдээж энэ насандаа дахиж учирсан байна. Тэгэхээр таны зан төлөв бол болгоомжтой сэрэмжтэй тий мэдрэмжтэй ч гэсэн энэ дотооддоо нэлийн хаалттай байгаад байна. Тэгэхээр энэ насанд бол та өөрийгөө чөлөөлөөд илүү одоо үнэнчтэй, илүү өөрийнхөөрөө илүү одоо эрх чөлөөтэй сүнслэг мэдрэмжээрээ бас амьдраарэ гэдгийг бол илтгэж байна. Тэгэхээр дотоод тэнцвэр болон сүнслэг мэдрэмжээ нээх нь бол таны энэ насны маш чухал гайхалтай аялал алхам байх болно гэдгийг бол
илэрхийлж байна гэж би бол тайлж байна. За ингээд нэмэлтээ авсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд маш их том сүнслэг мэдээлэлүүд орж ирлээ. Тэгээд ойлгомжтой ярих гэж хичээлээ. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа.